to the vlog. I put a spell on you. Because you're mine. Next stop, University of Washington. Stop the things you do. What's up? Happy Halloween. 오늘부터 막 치킨을 시작했습니다. 진이 단식 무슨 좀 오늘 베이컨식 우리 베이컨식을 다 와가지고 오늘 할로윈에 바이러. 저 하나씩. 네, 저 하나씩. 오, 나나. 여기 저기 앞대야. 오늘 할로윈에 뭐 틱틱 도스 맞? 할로윈. 야, 오늘 여섯 개 떴다. Halloween тэмдэглэе гэж бодсон. YouTube яаж тэмдэглэхийг хальт харчаад тэгээ харин да. Тэнэ. And no put me down. Йоо, Анна. Apparently, Анна цагийн буруу арцсан байна. As usual. Йоо, бүгд хавь халаас нэг Snickers арай төрхөө ирж байгаа чинь нэг гац хоолнд оруулчихгүй. Хоолнд оруулчихгүй. Гэвч хоол өгнөсөн үү сте. Үгүй. 7 pm гэж байгаа сте. Бэжи да эсвэл өөр газар юм. Бэжи. Бандсан царай. За энийг зүг болж таарлаа. Энэ нэг уучлаарай. Би энэ их мухай бүтгсэн байна. Interesting revolution аа. Энэга би ярьж ярьж байгаа нэг юм. Custom shop хийгээр боллоо. Надад custom очгоо гэсэн. Уу та ясин үгүй аа усын уул ясин даг гэдэг юм тест тий анаа. Ясин даг гэдэг та. Yo, энэ тав дээр хөөх харагдсан. Амар awkward. Амдэр дээр хийж байгаа гоо харагдсан. Ew. I hope it's working. Яг үнэ юм уу? Би амин кул санагдаж байна. Би амин кул санагдаж байгаа шиг кул харагдаж байна. Таашин тест амин зөв маск юм дий. Тийм үнө. А? Энд дэлгүр л яг Halloween ал орлог алдаг. Энэ та да костюм авч өнгөсөн штэ. Би энд ди эмплеер л энэ пүүз хэнэс гэж. Наа чи гооч юм бол. Shit. Хан дий нэг тест. Эс пүүп. Па. Чи пүүп шиг харагдахгүй. Юу юм бэ? Яр цаар гэдэг. Ани. Чи кэтэс хон. Тийм. Тэд хэрэггүй юм явж ялгаа алдаа. Бас хоцорно. Stop the things you do. What's up? I'm not. Орчихо. Орчихо. Бахи энэ чиний гар мараа харуулсан. Цагийг хойл нь ирж байгаа мэдээд тэгээд өссөн шүү дээ. За ямар ч юм дэ костюм шоп хайгаад хайгаад. Өөртөө мочдсон. Тэгээд Spider-Man дэч. Синес гадны юм олцсонгүй. Одоо жаахан хичээл хийж байгаа. Тэгээд 7:30-аас YouTube-ийн Halloween party-д талд орж үзье. Oh my god. So stupid. А я кофе авчаа мэдтгэх юм хэвчээ мэдтгэх юм талгаад. Hello you.
on you. Because you're mad. Ah! Ah! Ooh! Ah! Ah! Ooh! Ah! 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 За. Тэ юу гэж вэ? Таадаг шиг юм. Ямар сайн аа. Ойлоод байна. Хин гэдэг юм? Resam. Hi Resam. Thank you for watching my content, man. Тэс түрүү ямар ч хичээлээ хийчлээ. Хийчлээ чи гэсэн үг юу чи? Йоо, үрэв талаа одоо бүр юу чи? Юу чи яг гоо. Тэ нэ хэмэ. Хас юм өмсөн хүмүүс алах тийм. Харин нэг хас юм өмсөн хүмүүс. Гэтэ одоо дөрөө очих газар бол амар өмсөн хүмүүс байгаад. Хойло орч чадах юм байна. Ингээл үгүй чинь билеттэй шүү дээ. Oh my god. That's a root beer. Okay. I don't know what that is. Holy crap. Панда вон дээ. Апдейт. Ямар ч нэг хөлөө мэдрэх байсан. Гар салганы чиглэж байна. I was around when Jesus Christ had his moment. Me damn sure the pilot washed his hands and sealed his face. Pleased to meet you. Hope you guess my name. Тэнь чи нэр бүр зөв үлэг. First floor. Надо автобус тэгээ. Bustling you is the nature of.